Нэг талаараа хамт явж байгаа юм болов гэхээр хаяа явцсан баг. Хаяа явж байгаа юм бол хэл л дээ. Би энэ талаар дуулаач. Кэтэр зурч аваа. Болонто жамрах надад хийцүү. Хорох тохгүй өнөө хизээс ихгүй. Хан амт шүдэ чамаг хизээш гэрэхгүй. Чиний яриг оноохгүй. Чиний тэлэн өнөө түүний хизээч унахгүй. Гэлж урвшаад арин нөөр хизээч шатахгүй. Чиний хувцыг дайлан лааны гэрэл хизээч унахгүй. Чиний яриг оноохгүй. Чиний л хизээч сэтгэл санаахгүй. Чамаг байхгүй л бол чамд надад хийцүү. Ямар чичрүү юм бэ? Ёо, дуусгачихлаа.